Оо тулгаа. Чи яах гэж миний муухай гарсан зургийг стори хийж байгаа. Краш харчвал яах юм? Уг нь би наадах чинь найзуудаа л харах төрхөтэй байсан шүү. Манай краш танаа найзад донд байдсан шүү дээ. Өө тийм. За тэгвэл би одоо устгах чи за. Олон нийтийн сүлжээнд зураг бичлэг тавихдаа анхаарах зүйл. Зураг, бичлэг, үг өгүүлбэр болон сэтгэл хөдлөлийг найзуудаа түгээх боломжийг олон нийтийн сүлжээ бидэнд олгодог. Биеэр уулзах боломжгүй эсвэл хизээж танилцаж байгаагүй байсан хүмүүстэй холбогдож тэдний санаа бодлыг сонсох, танилцах, нөхөрлөх, аливааг олон талаас нь харах, мэдээллийн их сурвалжтай болох зэргээр олон давуу талыг бид цахим ертөнцөөс олж авдаг. Түүнчлэн олон нийтийн сүлжээнд зураг бичлэг тавих нь найз нөхөд гэр бүлийнхээ дурсамжтай мөчөө хуваалцах сайхан арга боловч бусдын зураг бичлэгийг олон нийтэд дэлгэсэн эрсдлийг өгөөсгөж болохгүй. Олон нийтийн газар болон хувийн орон зайг хүндлээрэй. Хэрэв та олон нийтийн газар байгаа бол зураг авахыг зөвшөөрдөг эсэх, зурагт орсон хүмүүсийн зургийг бусдад хуваалцах боломж эсхийг мэдэх хэрэгтэй. Мөн хурим, хүлээн авалт, үндэсний найр наадам гих олон хүн цугласан арга хэмжээ зохион байгуулж байгаа бол зургийг олон нийтийн сүлжээнд тавихыг зөвшөөрөх эсхийг нь үргэлжлэн мэдэгдээрэй. Нийтлэхээс өмнө бодоорой. Интернетэд нэгэн тавигдсан зураг бичлэг цааш түгээх, бусдын төхөөрөмжөнд хадгалагдаж үлдэх, буруу зорилгоор өөрчлөх боломжтой. Иймд хянаж чадахгүй болохоос өмнө сайтар эргэцүүлэх хэрэгтэй. Хин энэ зураг бичлэгийг үзэх боломжтой вэ? Энэ зурагт байгаа хүмүүс интернетэд нийтлэхийг зөвшөөрсөн үү? Энэ зураг хэн нэгнийг доромжлох өнгө аястай эсвэл олон нийтийн дог тохуу болох уу гэдгийг дэнслээрэй. Хамт ахуулсан зураг бичлэгт бусад хүмүүс эвгүй гарсан юм биш үү? Энэ нь тухайн хүнийг эвгүй байдалд оруулж бусдын дог тохуу болох эрсдлийг шалгаарай. Тохиргоо хийгээрэй. Зураг бичлэгээ нийтлэхдээ тухайн төхөөрөмж болон олон нийтийн сүлжээний тохиргоогоо шалгаарай. Хэн таны зургийг үзэж болох хэсгийг тохируулж олно. Тэгтээ чи энэ зурган дээр хөөргөл гарсан байна шүү. Тэгээ зөвшөөрлгүй зургийг стори хийсэн дуушлаа за. Тулгаа. Найз нь өмнө захимд бүлэд үлжсэн байхгүй юу? Тэгээд миний зураг постны доор фейк аккаунтууд орж ирээд мохоо бичээд иддэг байсан. Тэгээд тэрнээс хойш ер нь зураг хийх дургуйлсан юм. Захим дээрлэгэл буюу cyber bullying гэдэг нь санаатаагаар хэн нэгний захим хэрэгсэл буюу гар утас, захим шуудам эсвэл нийгмийн сүлжээг ашиглан харилцаж дээрэмгүй дарамталсан, доромжилсан, сэтгэл санаанд нөлөөлөх үз хор ушиг үзүүлэх зэрэг мэдээлэл нийтлэх, илгээх, хуваалцахыг хэлнэ. Захим дээрлэгэлт нь бодит амьдрал дээрх дээрлэгэлттэй л адилхан хор ушигтай. Гэхдээ хамгийн гол нь хийгдэж буй нь захим орчинд хийгддэг бөгөөд энэ нь дахин давтагдах боломжтойгоор онцлог. Үүний улмаас тухайн дээрлэгэлтэд өртсөн хүний амьдралд маш хүнд байдал үүсгэж, нутаг дэвсгэрийн хязгаараас үл хамааран сэтгэл зүйд нь маш хүчтэй нөлөөлдөг. Иймээс захим дээрлэгэлт нь дижитал уулмөр үлдээдэг тул дээрлэгэлтийн үйлдэл хийж буй хүний амьдралд ч бас сөрөг үр дагавартай. Захим уулмөр нь захим орчинд хийсэн бүх үйлдэл, пост, зураг, коммент, хайлт, бүртгэл, байршлын мэдээлэл зэрэг нь таны тухайн мэдээллийг үлдээдэг бөгөөд хайлтын түүх, нийтлэл болон зурсан зураг, бичлэг, текст, бичвэр, таалагдсан зураг, сэтгэгдэл, лайк, хуваалцсан зүйлс бүгд архивлагдана. Өөрөөр хэлбэл интернет хайлт хийхэд энэхүү уул мөрөөр дамжуулан тухайн хүнийг ямар хүн болохыг хялбархаа мэдэх боломжтой. Ихтэй сургууль, тэтгэлэг, ажил олгогч, спортын баг, уралдаан, шагнал гардуулах комисс хүртэл олон нийтийн захим уул мөрийг шалгах нь элбэг. Устгах боломжгүй байтал ч бий. Контент устгагдсан ч өөр хэн нэгэн хадгалсан байж ч болно. Интернет мартахгүй. Харин сүүлийн үед нийгмийн сүлжээнд хуурамч хаяг нээж, бусдыг доромжлох, таагүй сэтгэгдэл үлдээх, онцгүй гарсан зургийг нь тараах зэрэг захим дээрлэгэлтэд хүүхэд залуучуудын дунд түгээмэл болсон. Захим дээрлэгэлтэд өртсөн хүн 3 төрлийн хохирол амсдаг. Сэтгэл мэдрэмж, үзэн ядах, ичих, айх, уур хүрэх мэдрэмжүүд төрдөг. Сэтгэл зүй, ичхүүртэй байдалд орж бүх зүйлд амьдралын сонирхолгүй болдог. Бие махбод хит их стрессээс болж нойргүйдэж өвчлөлт агуулах, сурлан муудах зэрэгт сөрөг нөлөө үзүүлдэг. Захим дээрлэгэлтэнд өртвөл ascolic taker гэдэг гурвалхан байдаг юм л. Захимаар дээрлэгсэн үйлдэлд бүү хариуг. Чамайг дээрлэгсэн хүн чамайг уурлуулах л зорилготой. Хариу өгөхгүй байх нь хүчтэй үйлдэл юм. Дээрлэгсэн үйлдэлийн талаар нотлохоо цуглуул. Захимаар дээрлэгсэн үйлдэлийг зураг болгон бичлэгээр баримтжуулж хадгалаарай. Чамд ирсэн мессеж, чат, коммент зэргийг хадгалаарай. Энэ нь чамайг хамгаална. Чамайг гомдолсон хүнийг блог эсвэл тухайн платформ захим дээрлэгч болох талаар мэдээлэх буюу репорт хийгээрэй. Энэ нь буруу зүйл биш бөгөөд
өөрийгөө хамгаалсан үйлдэл юм. Том хүнд заавал хэлж мэдээгдээрэй. Захим дээрлэхэлтэнд өртсөн талаар аав ээж, насанд хүрсэн дотны том хүн болон багштай заавал хэлээрэй. Сургуулийн нийгмийн ажилтнанд ч бас хэлж болно. Чи үүнд буруугүй, харин чамайг дээрлэхсэн хүн буруутай.